Ерөөсөө устөрчдийн төрийн эрх мэдэл гасан хэтрээн тооны алдаах бүлэглэлүүдийн одоо харж чадахгүй тэдний хулгай хэтэрчээд. Хэтэрч юм. Тэрнээс биш магадгүй энэ төр дугаа хэдэн 26 жил тэр үнтэн болчин нөхдөдийн хөрөнгө шалгалт хийгээд тэрийг хураагаад авбал энэ 20 хэдэн тэр мөн өрөөл баг дарагч байх гэж бодож байна. Тэр яг бид нэг ч зөвхөн өнөөдөр одоо шинэ муу ялгчлал маргааш хин венгийн жагаа орох бол нөгөөдөр манай нөгөөгийн шагналтай хорндоо эрдэнэ цагт гэдэг хооронд тэр бас улс төрийн ярихгүй болохгүй. Тэр өнөөдөр их чухал өчигдөр их чухал шийдэл гарсан. Юу гэхээр үндсэн хуулийн цэцээс энэ жагсаалтаас намын жагсаалтаар орох асуудал бол үндсэн хуулийг зөрчиж байна. Монгол улсын иргэн хүн заасан эрхтэн дээр юу гэж нэг сонгох хэрэгтэй сонгох хэрэгтэйгээс гадна нэр зааж байгаа хүний сонгохтой байдал намын жагсаалтанд орно гэдэг маань ерөөсө байж болохгүй мэнэ гэдэг үндсэн хуулийн цэцээс энийг ойлгуулчих шиг байна. Энэ бол маш сайн. Бас нэг зүйл бол 16 оны сонгуульд хэрэв ардсан нам хар хайрцагаар орно гэж бол энийг ардсан нэг хэрэг гэсэн. Ерөөсө зөв хэлэх гэж байгаа маа гэдэг хэлэх гэж байна. Тэгэхээр хар хайрцаг бол байж болохгүй зүйл. Аа монголчууд бол мэдээж энэ сонгуульд аливаа хүнийг сонгохтой бас учир байдлыг сайн ажиж байгаад магадгүй одоо энэ бизнес хийж байгаа нөхдүүдийг сонгох шаардлагатай. Тэгэхээр бизнесээ нэг удаа нэг 4 жил улс төр даргалгүй бизнес хийгээд үцгэлтэй ямар байна гэдэг. Тийм юм биш гэсэн. За яг энэ дэрт оролцож байгаа улс төр нэг юм бидний төлөв болоод өөрийн байр суурь гэдэг таны хаашны ажил бол хамт тий. За яах вэ? Хэл болчихсон. Өнөөдөр энэ дэрт нэвтрүүлэг үргэлжлэн та бүхэндээ хүрч байна.